Не замовляли дичі. Чи, за що ти хочеш дзюрки осуть і місторії? За себе. Ось, мені унім кичалу нептір. Унім кичалу, унім кичалу, чим кичалу ете? Е, ява, дей, чим кичалу ірці, ну? А, кичалу ірці, ну, дай, ірці. Ой, ні, чим кичалу ах, куда мене носу урти, дей, кичалу, кичалу, дичу. Ойхо. А. Сай, анди, овса. Баян тимир гуд явда. Нэг чон буудаа тагсан. Тэгсэн чи хүзэндээ банхар гэсэн пайцтай чон өнө. Ээ, таад юм хаан дурцсан биз дээ. Айгу, өстө балаа юм байна. Чиний хотод яаж юм? Одоо жоохон тааруу тааруу. Одоо. Тийм, маа энэ нөгөө нэг цус чинь гөрөөс. Юу? Цус гөрөөс. Ой, таа болох биш. Хэрэггүй юу? Камераа гарч байгаа. Би чи би чамаар бодоод гоё. Хатуу нараар навчирч байгаа. Хатуу чоны цус. Ой, ой, таа талт юу болоод байгаа юм? Энэ хөш чоны цус мос энэ амтны юм чи бас түүгийн хонгог хэрэгж болдгоо юм биш. Соёо оргоод ихнэ одоо. Доод буруудаа хацаад байна. Өшгөө. Авгач төрсөн үү? Төрөөгүй. За ийм шинэхэн баагын савар байгаа шүү мэдээ. Савнаараа мэдээ. Та ч удаа ямар хайш орд төрж ич дандаа хууль гэсэн юм ярьж байгаа юм. Энэ болгоны юмсэн. Ой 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 болооч ээ. Зай зай. Өшгөө. Сая анд юмжигээд валарлаа. Нэг хууля гээчлээ. Гээгээгүй гээгээгүй та тэр жижүүр дээр орхио явцсан байлээ. Цэвэлэгч аваад алт хийцэн байгаа. Ээ ашгууд өнөөдөр сүүлийн чуулган дээр өргөн барих юм байгаа шүү. За за цэвэлэг араашгэ савцуулж өгөх гэж байна мэдээ. Эй, ассалам алейкум. Сайн байна уу та? А сайн байна уу? А сайн сайн. Дөнгөсөө онгосноос муугаад ирлээ. Онгосоо? Онгосоо нисдэг оо. За зөв үү гайхаж. Дөнгөсөө онгосноос ирлээ. Баян үлгийн төрөгтөө ажиллаж байгаа ирлээ. За за за. За за. Та энэ орд төс бүргэд оруулж болохгүй шүү. Шавны томоо мамоо гэж дарагна толгоо. Чи энтэй ч л орохгүй л ёстой болохгүй байна да баатаргүй. За чи ойлго. Энэ ото бүргэдийн талаар хууль улсын хурлын даргад өргөн байх гэж байгаа. Хууль, бүргэдийн тухай хууль. Оо за. Тий. Одоо ийм учиртай юм л да бүргэдч байна шүү дээ. За. Одоо энэ бүргэдч Тэнгэрийн амтан. Энийг ч одоо их Тэнгэрийн аманд амьдруулах хэрэгтэй. Оо за, тасарчих юм байна ача. За тэгээд бүргэдчний их ашигтай шүү. Ягд гэхээр бүргэдэг бол одоо хүмүүс загнаж болохгүй, зодж болохгүй, залжиж болохгүй. За. Хуульдаа энийг тусгана. За тэгээд дөнгөж нялх төрсөн бүргэдэд Тосар болгон 30,000 төгрөг үлрэл 25 анхны цусам 100,000 төгрөг өгөх хэрэгтэй. Оо чи бүргэд одоо тийчих юм байна биз чи. Бас дээрэс нь одоо залуу гэр бүл болсон бүргэдэд анхны цусам 500,000 төгрөг өгөх хэрэгтэй байна. 500,000 төгрөгөө залуу гэр бүл. За тэгээд бүргэд чинь анх хийдэг амтан. За. Одоо анх хийдэг амтан чи гээд осолдох юм болоо нэг гүрв би мөнгө өгөх хэрэгтэй. За гүгшүрсэн бүргэдэг бас тэтгүрт гаргах хэрэгтэй. Оо, ёртөө. За, за. Тийм ийм ийм залтуудыг би өргөн барих гэж байгаа. Бас дээрэс нь одоо хамгийн гол нь айл бүрийг бүргэжүүлэх хэрэгтэй байна. Айл бүрийг ийм төслийг би оруулах гэж байгаа. Өөрөстэй гэдэг чинь хэлэх гээд. Тэр ер нь зарим хүмүүс анх хийхдээ онгоцоор хийж шүү дээ. Онгоцоор мөнгө мөнгө хөөж ийн. За. Тэрний ер нь бүргэдээр анх хийлгэх хэрэгтэй. Яаж ч. Энэ чинь үнэг барина шүү дээ. Ядаж наад захын бүргэд чинь бензин идэхгүй шүү. Аа, бас тийм яа тийм. Ийм ийм залтууд хэрэгтэй юм. За за. За тэгээд энэ сэвлгөө байна уу? Бага бага. Оо, намайг сая өлгий явах жоохон адууны мах газ захисан юм аа. Тэрийг авчирсан гэж хэлээрэй. За. За тэгээд бас дээрэс нь ингээ гэлж байгаа. Жохон агтайхан шиг сай чанаад миний өрөөнд оруулаад өгөө. Энэ ордны харцаанд юусоо гол харлаад явахгүй нэ. За за. За энэ хууль өргөн баригдах юм бол би чам тусална. За за за. Бара хүн биш бүрэн биш төрсөн дээр юм байна дөө. Эй, бичүүгээр гарах. Бичүүгээр гарах. Ажил руугаа орё доо. Юу гэнэ? Хурал руугаа орё. Уучлаарай, таны танихгүй биш гарч. Маа үзчих. Юу яриад байгаа юм бэ? Бичүүгээрмтэй үзээ шалгачихсан шүү дээ. Хайш. Ууч таваа ээ мандаа гэж хэшүү байт юм уу? Яах гээд үгүй чи. Яаж ч дөрмөр үстэ чи. Би тэр одоо хэрүүл дурул хийдэг шүү чи. Зурстаар гадгүй. Тэр камер чи миний урд байрдаг. Намайг авдаггүй. Хүн таньдаггүй. Тэгээ яах гээ чи. Би ч улсын их хурлын гишүүн хүн байна. Гадуур явсан цагдаа нар зогсоо нэг юм юу болоод байгаа юм бэ? Чамд одоо энэ мичгөрөндөө үзүүлсээр зураг арилтаа нөхөр минь аа. Яах гээд үгүй чи. Ажлаа юм. Бач тарах. Юу байх юм бэ? Хийх юм шиг. Ааш. Айтара. Чүгэр дэ. Аах, хүчилдэ. Асахаар. Ээ, хитдэ. Салах ядаж. Ээ, хитдэ. Ядаж би таасмаас үтүүлчих. Ааш. Оо. Хурлаа.
Манай эрт ягачгүй байна шүү. Бас хүн ордон дээр байна, ордон дээр байна, ордон дээр. Хөөе, малаа. Хөөе, малаа. Чиндээ яаж хийж байгаа юм бэ? Гэхдээ саналтай зогсож байгаа хэмжээ авсан байх юм. Залираад чи. Юу зогсож байгаа вэ гэж чи? Би ордноор нэг дээл явуулж байгаа чи. Чи ордны шалаар хийж явуулж байгаа би. Яжаад ордны яг цагаан өгтэй. Хажуугаар зүгээр нүүрл явуулж байгаа гэж хажуугаар. Чи яа дээлж байгаа юм бэ? Чи намайг өнөөдөр тойргоо явуулж байгаа гэдэг мэдж байгаа юу? А чи одоо морилоо явуулж байгаа юу? А чи юу ягаар мэд туу? А та чи ачаа өгдөг миний үрийг тиймээ бор үрийг ганцаргийн талаараа ганцаарх нь устын хэрэггүй. На би өнөөдөр дутгав явуулаа тий. Өдөгч нь та бусуу та бусуу бусуу. Чи дээл мэл хаа. Мэтэтс чи яг уу аа яа. Ганта өнөөг ирэх. Аа би үү те хурал дээр. А та нар чимээгүй байла. Аа энэ гişүүдийг чимээгүй бол. Хоти ток тогны асуул аа наа чи хэрвээ асуул та тий. Чи дүүсэн чи дүүсэн. Одоо энэ айлууд хай бүгийг бүх тогийг юу уцстай тий шалын мотор халуучээ тий. Айлуудаас уцстаад тий. Одоо энэс очиж байгаа тог очиж байгаа. Тэгээ төвийн шумаасаа яал явж л байгаа. Явж л байгаа. Тэгээ утсаар их удаа явдаг юм биш тогчин. Тэгээ. Агаа бүхэлдэх юм байхгүй шүү тэгээ очиж байгаа. Би одоо өнөөдөр гарлаа. Та яах вэ? Тэрч тийм. Чийдэж өгөхгүй би гарах уу? Хийж л би гарах уу? Би гарах уу? Би гарах уу? Төврэй. Би гарах уу? А натра юу яач? Оролч. Үчиг. Кишинэ. Сайн яа залаач. Сайн юу вэ гэ? Эмгүүд нь. Хаагур алга болчихваа. Сайн болчих. Уучлаарай кишинэ. Үчиг яаж ийна? Яасан? Энд төрөө ад. Гү та ингэ сохтуу юм. Харин тийм ээ. Би өнөөдөр цайг руу гарах гэдэг нь шүү дээ. Тэр машин дээр гээд цэнийлэх хэрэгтэй байж дээ. Одоо цэнийлнэ. Нөгөө тэр гэр бараа атсан машинууд бүгд ирсэн байна гадаа. Харин тийм ээ. Үчигээр тосмаас л авсан уу? Авсан 10 хил тосвсан. 10 хил тосоо. Тий. Ямар тос? Өөхөн тосоо. Чи өөхөн тос машин хийх нь уу? Харин тий. Оо биш ээ нэрэ. Өдөөний өнд өгн. Айлуудад тарах. Машин хийх тусдаа ш 10 хилний тосыг 100 шиглэх явна. За. Өдөр насдгууд өгн. За. Үчиг машин дээр ажиллал та. За одоо би явлаа. Бүшүүл. Маань нэг байж би яваад. Хөө. Чи хогш. Чи жолооч юм уу? Би жолооч юм уу? Чи жолооч. Та би мачаа. Оо нэр. Оочтера. Ата яваа дэр. Гал чи. Ача чи гэж агтаад мэрич. Тин ирээ. Ийм жолооч халаа ичиж Монголд өрнөж жолооч биш үү? Авгай дүү, авгай дүү. Хал бол алуул нь шүү дээ. Цэвлгөө ява. Цэвлгөө байга өрөөндөө байх штеп. Цэвлгөө бол би зам масахгүй юм шиг баларна шүү. Аа мэдхгүй юм даа. Гонгом чи юу яаж нэрдээ салж ийнө аавар сайн. Үгүй чигүү яа. Тамины гацаа тэр юм шиг тэр. Чи одоо дайрч уу? Чи одоо дайрч уу? Чи одоо нэг намайг шимэ чи одоо яхлаа чиг тав. Чи одоо намайг морь морь хөйтөх чи. Орой л үрч чи зүг зүг чи. Би монгол чи. Чи бичих чи. Чи юу юм бэ? Чи юу юм бэ? Чи юу юм бэ? Чи юу юм бэ? Дургуулчихсан байлаа. Яах вэ чи? Баяртай хай. Яач вэ? Үхээр л надад тоглож байгаа юм.
Тихгүй яа, тихгүй яа гэж. Үеийн нэг намынхан байж тандаа заварч идэх зүгээр. Эртээ сухтаа үйдэ төлөвлөгөө бол усраас уусан. За, найз чиний зургийг дараахыг бол урдаас дарснаа. Ариг чин дөө яа, сондөд тавьчих бах. Энд ястаа өөдгөө энэ нэрээ. Би зүсэхтэй үн шүү. Та даа толоо болгоо яач юм бэ? Харин тарих хөдөлчөөд байна ёо. Хамаагүй уурлахаар тарих хөдөлт юм ба шүү. Амар юм байна. Хөөе, энэ зэмлгөө ирсэн. Бага бага. Уу яа тэнийг хойлын төс шивсэн байдаг байгаа. Өглөө 4 цаг хүртэл шивсэн юм шиг. Ямар хэцүү юм бэ? Төсөл байхгүй би одоо баларч явна шүү. Эртний өдөр тэр хүүхдийнхээ тэмдрийг надад өгөө уцах бахи. За. Золдоо тэр хүүхдийнхээ хичээлийг энэ чуулганы энэ дэр дээрээс өлсөнгүй шүү чи наа. За, бошоод тэр юм ааш болт. Хурдан шив гэж хэлэрээ. Аа, цүнхэ. За, за өөрөө шал. Чи архитаас өөр юу? Өөрөө нэг сүртэй шүү чи юм. Төрийн ордон дотор тэнд ядг яасан давалцсан ялавар яа чи. Төрийн тусгай хамгаалтаар алууд сууж байгаа ялавар яа чи. Хайр тэгж хөөрхөө. За манайхан ингэж гинүү. Ирсэн ирсэн. Ер нь л 76 гишүүнээс хэн гэр явэ? Энд 40 хүн ирсэн юм уу? Энэ юу том гуталтай хүн параагаад яваа вэ нэгвэл? Оо агла уу гүш агла уу гүш. Юу? Би цааш төр рүүгээ яваагүй юм уу? Яваа. Хатоо гэт яах вэ миний ахаа? Хачуу газар ургал гэдэг чинь хайлаас модны чам байдгийг. Натуу газар ургал гэдэг чинь нарс модны чам байдгийг юм. Яасан бэ? Өнөө ин чи бахат багвал айчих нь өмнө юу? Аа, тэгээ юу сүртэй орж очдгийг. Тэгэл хай өрнөс үстэй арилт юм бий чи. Миний хуу юу н хаагвар юу хийгээ яваад байна. Юу хийгээд энэ чинь хамгийн гол нь юу яагаад юм нөхөр басчих ойлгохгүй эмэгтэй хүмүүс тэр ажлаар яах юм нэг хэрэгэд жоохон. Та хаагвар юу хийгээ яваад байна гол. Би эмэгтэй шүдэх эрхийг хамгаалахгүй гац хүмүүс. Эмэгтэй шүдэх эрхийг одоо шөнийн 3 цагт баарын дотор өвсөс хилсэг эргүүлж хамгаалдаг басна уу. За яах вэ сэвэрлэгч юм чи би танил гэж эмэгтэй өөнийх нь нууцыг яаж. Юу таашсан залуу насандаа жаач явсан байдаг уу? Өсөөтхөл юм эргүүлээл Та юу яаж үтээгүй юм шиг? Та захтар байна уу? Засгийн газрын ордонд байна уу? Юу өмсөд ирчих юм бэ чи? Яг тэ өглөө очсноо юм шиг шүү. Эсвэл талан яваад тачир хоцонроо явуулчих юм шиг. Яа наа энэ багц минь надад. Цүлчи чуулга шүү дээ охин минь. Та шинж байгаа биз чи? Эй, чимэл ба хей. Чимэл ба хей чи. Яасан бэ чи? Юу яасан чи? Чөөрөө төрөл дээр байх ёстой биш үү? Одоо явахгүй харин гээ цуваа бэлчээл гэж. Хөөе, өчи тэр хаана хавсан? Гэтэ. Хөтлөө хийх басна үчи. Гэтэ. Тэгвэл энэ юу мессеж вэ? Хайр минь хань минь юу юу гэнэ вэ? Юу? Хаврын мессеж. Юу? Чи чигэр бэлчээл болж байгаа юм уу? Нэг хөхөндөө таньсаа мага жилийн нүр үзэж шээ. Болоо штэ. Тэр нэг чүү. Тэр нэг чинь батарей нь юу нурж байгаа? Ашиг ашиг. Аглаа хөшөө нэ. Жолооч чинь. Эрүүлжлэхэд орчих. Хохин. Ажлаас нь халахад яа гэвэ тэрийг. Хаваагийн дөө. Та засгийн газрын маатар очоод гэндугаа зомлчих та. Хадаа яа юм. Дастаа томоотой тэр. Амра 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 арилтаас ч ухгүй тэр намар. Өч. Таагу салчих бай та нөгөө газрын. Тэгвэл оо байц. И хада. Өтгөөч. Аа бий бай. Ажил дээрээ тий өнөөдөр явах гал байж байна тий. Одоо ингээ гарах чинь. Аа тий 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 тий. Эхний аппарат тий. Аа аваад очив. Олц олц. Олц. Мал. Би туслах нь байна чадахгүй. Чадахгүй энэ хүн ямар бэрд юм бэ? Алтан засны үлгэрийн алтан засуу ямар? Хааш. Юу юм бэ та нар? Оо чад болохгүй юу та нар? Чадахгүй очихгүй хүсэхгүй. Тий. Оо би чи дуугаараа баярлаа. Яаж гэвэл та энэ нь хэлж бай миний хүү үнэ. Би хөөцөлдөд би гарах юм байна би гарах юм би гарах юм. Үнэ үхээ гарах юм байна. Татата ясаа бос. Гэтэ яах юм юу яах вэ? Та нар гацын зург өгч. За энэ гацын зург зурчих байгаа мэт үү. Энэ замаар яваарай дондоороо. Өөртөөс бүх юм байгаа шүү. Оо за за би. Та бүр тойргийнхоо замыг ч мэдтгүй юм аа?
Ажил ажил гэсээр явсараа мэдгүй мэдчих малхааж мэдчихгүй те. Цаа чи чуулга уралдаа хичнээн сайхан юм хийж байна. Та бидэрд энэ үгээр нэг хорд ариуж явах юм аа. Энэ таны газрын зураг. Оо тий чи юу вэ? Эрдэн дээр ирсэн салж гэнэ үү? Тэгин ч тий наад бүр ариун зурцсан байгаа. Чи ягаад гэж чи? За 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 зэвлэгч энэ юм. Ягаад гэж чи атал? Гэ та хоёр самхараар дулгуур гэдэг. Шууд өрсөлдөж шүү чи ямар бухын тулаа биш чи. Шиор элдв шалтаар сондөр хийгээд аа. Чи зүгээр үн чи үү. Байно. Хайд гарч ийн үү. Бүсүү гараач ээ надад бүсүү гарах гад байна. Тийм ээ түрүүс гараад нөхөх замд нөхөх ба. Ургаа модруулах. Хоёр хоног саатад ийш удаана. Там хоёр ярь чадах юм бах гэж бодож байгаа. Бит ба. А тийм байна би. Энэ дөрч юм шиг ахсан шүү. Рав техник аваад очи. Шалах. Шалах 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 шалах. Утуу утуу шиг шалах. Хөгшөө. Би юу гээл замын цагдаа шалгуулаад зогсож явах та. Хөгшөө. Би юу гээл нөхөн унж явах та хөгшөө. Та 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 та. Үгүй та ирчи яхараа нэг шуудад хийцэн үхрийн юм шиг байдгийг. Та хоёрын аав чинь гэчлээ сайхан нөхөрлөж байлаа. Та ирчи багын найзуу. Бид ч гişүүдэг ойлгохгүй байна л дөө. Хоёр өөр орчин төрс. Хоёр өөр үйл бодолтой. Гэтэл нэг төрхт дээр чи. Богны баяраа өөр үйл кинороор хүүгээч. Тэгээ та нарыг яах гэдэг юм бэ? Ингиж мөнгөний хэмээ. Илтэй байлтай та нар чинь. Сүултээ би чи баяраа хэлж үгүй бодсон зогсож байна энэ отойс тэр. Бадаа юм аа. Э чин наана ингэж юм цаанаа их зөөлөг юм шүү дээ. Өчигдөр хүртэл аглуугасаа уучил туух юм сан гэж надад хэлүүлж байна лээ. Амаас тэгчин үү? Та их чинь ялхын хоёулаа хамт өссөн биз дээ. Уулын бит хоёр нэгсэн бол өгсөн юм аа шээ. Өөрөө нэг амаачд идэх байхгүй. Юу чинь хөглөрсөл юм явах юм аа. Байхны эсвэрээр ийц юм уу яа. Байх гэж бодсон шүү. За хэдэ дулаал юм байлгүй тэгээд яа цахилгаа хийчихгүй юу. Ус надад энэ туслах мослох гэж байна зэрэг. Юу чи шодог их туслахтай уузаг байгаа юм уу? Хайлт дуу чи гараад ир. Яс юу өгд чи? Та энд юу хийд юм бэ юу? Гэ туслах гэдэг штэ. Хэний туслах? Би гişүний туслах. Хэн гişүү? Аглог шүү. Аглог гişүүн чинь та байна одоо. Тэг хүүдэ гадаа тавил дээр аваад 2 жил ажиллаж. Тэний юм яриад байна чи. Танилц аглог гişүүн чинь. Хүүш энэ ч одоо ямар том байх юм бэ? Аа яа. Аврал өгч. Үчи. Юунд хүүдэ гадаа явлаа штэ явш. Энэ хараа машин дээр хитүү машин явах яах юм гээд дэцээд бас яах юм. Юу үстэ. Эгэлэх нүцгүй хөөхөө багцаг багаа сан. Тэдэг дарган дарга шиг, цэргэн цэрэг шиг байж үлээрээ тийм. Би чадаа нэг юм уунуудыг зохицуулахаас. Чи байж ёо. За, бэ ингээд говцлуулсна араа өөр дөө охин минь. За, сүүчин чул. Хой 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 хой. Та энэгүүгээр ер нь хаашаа явах нь вэ? Юу шкаа. Та миний нөгөө юмыг битсэн мэт, сэрүүлээ битсэн. Бүгд нь битсэн. За, болч. За сайн байна. Та энэ чуулгандаа суугаад яах вэ? Та одоо хааши. Манлаа гүшүү даруулсан юм уу ч гэдэг. Даруулаагүй. Юу даруулаагүй чи даруулсан. Яаж дарс чадах юм бэ? Уулзах гэж та 2 хоног дээр манлаа гүшүү. Чи даруулсан байж тий. Даруулаагүй. Яаж дарс чадах чи юу яриад байна? Чи юу гэж ойлгоод байгаа юм? Би конопи чи яриад энэ хөөе. Яа нэг юм амар ойлгох юм бэ? Чи конопо уурхан дээр даруулаад байж тий. Чи ер нь яаж санд эмгтэй гүшүүдэд ажиж идэв? Дараа хийгээд чи. Одоо төгөө идэхгүй шүү мэдөө. Аа би хутлааны төмөр мэдүү мод илүүний бүхэн. Ва нэг төмөр хүүхэд чи юу вэ? Чи юу яхтанд хүн болоод өссөн чи? Айгуул уч. Хөөё. Яах гэж ирэв надад мооч гэдэг бол свэч. Наша наша. Наша ороодрил. За, цэвэрлэгч аглы хүч явцсан. Йоо. За янцыг хор олсон шүү дээ. Йоо. Манай төргө хоёр сонгох чинь. Яах гэж өгсөж хүүхдээ аглы хүч шүтэн уузуулж байна. Ээ бандлаа маа. Яа наа. Ир хүүхдгийг хараа яг аглаа шүү. Чиний энэ толгойг арай өөр юмнд зориулвал хэрэгтэй юмсан уулсан байна. Дээл мэлийн хараа чи хэлхийчээд яг энэ аа. Тэр нүд мүд нэ. За янзыг ой харуулсан шүү. За миний энэ хорыг хадгалж байна мэдүү. Би тий тэгж байла чи энэ толгойг өөр юмд ашигламаар байх юм. Яа наа энэ хүүхэд одоо. Ээ ингэж тэр их ордонд хөл тавьдаг юм биш. За сайн байна уу та? Сайн хүмүүс сайн. Би хоёр аглаа хүчтэй уулзах гэсэн юм аа. Сартай чад байцгаа цөлгий. Манай хүүхд. Одоо юу яасаа аглуу гişүү одоо эзгүй байна л да. Аа. Одоо сая зөөрчвөө эргэж ирэх нь яах вэ? Та ирүүч гэсэн миний өрөөнд ороод байж өгөхгүй юу? За, сайн болоо чи. Тэр долоо номер шүү. За.
Ээ, Масар, ямар том юм бэ? Энэ яаж байгаа хүүхэд вэ? Энэ их бородж байгаа хүүхэд байна да? Энэ дээр нэг гарын үсэг суулдаад авах юм байна шүү. Чи яаж яаж байна? Юу яаж байна чи? Чи юу болж байна? Та юу ч таа чи төр барилж байгаа хүн шүү. Тэгэд юу тэгэл гэж? Та 4 жилийн өмнө дондгонд нэг дуг хийжээ. Юу? Юу юу гэж? Үнэл. Этгээ үнэл лайч. Гутаа юу ир би чи дулгаж миний тойрог шиг. Хөө тойрог. За тэгээ тэнд яасан? Тэд яах юм хөтөл. Гэр бүл үг чи. Одоо энд их нэр авч байдаг. Юу гэр бүл их хайш юу ширээд байгаа бэ? Тэлхгүй юу чи? Та юу? Чи надаас нуудах юм байж. Та нуудах болчих юм байж. Нааш тааяр гараад ир. Юу болж байна? За, за миний хөө энд хэлдэж мууддаг газар биш шүү. Энд чи төрийн ордон шүү миний хөө. За, залуу болсоо та нар уучраа бол. Буйнаар албалаг. Сайн байна уу та? Сайн байна. Бид хоёр дунд гоос яамаа. Аа, за сайхан уртсаж байна уу? Энд юу болоод байна? Манай тарих нь таныг асууад ээ. Аль 4 жилийн юм уу? Үтгэсэн одоо ер үтгэхгүй маа гээл хэлээ. Одоо ер нь явахгүй байлаа, явахгүй байлаа. Ажил болохгүй маа. Нилээ таргалаа юу да? Хөөчгөө, хөөчгөө ер нь. Аа, за. Та санахгүй хагаад аль 4 жил юм таныг манайхаар ороод гарсан да. Арсаа би ер нь таргийнхоо ихэнх хайлаар орсон шүү. Аргагүй хаа. Өө, би гол юм амтчих. Минийхөө байж гараа. Одоо. За, ихэд хөөгд авчих юм шүү. Би гарах юм байдаа, би гарах юм байдаа. За, гарахгүй ч яхаа чимэр баларлаа. Асуудал бүр хурцтсан шүү. Яасан бэ? Өнөө чиний сөөч мөсгөө сэлэнгээ чин үүдэн дээр нааш ороод ирлээ. Яа! Чи, яас өнөө? Өнөө үчээс. Чилдэр дондгоо явсангүй энд юу хийж байгаа? Одоо явах гэж байна. Ажлын төвлөрч өгөхгүй л байна минийхөө. За чи одоо төрийн хүний гэргий болчих чагаа бол их л юм ойлгох хэрэгтэй дээ. Энэ үн чинь тойрогтой одоо. Хаша махан барьж байна. Барьлаг байшин. Барьлаг байшин барьж байна. Хүүхэд хийж байна. Аа гооч. Эх юу их тэр их гадаж хайц. Чиний хүүхэд вэ? Чиний хүүхэд биш ээ. Юу аа яа гэний хөхтэй чи өнөө хэний хөхтэй үгүй гуй та чи ээж таана хөхтэй чи ээж таана ээж би юу байна бишээ хэний дайн за за аглог шиш хоёр их нартай хуйл батлахгүй болохгүй та та ойлгоорой хөдөөний бит чих мөнгөний хүмүүс шүү дээ одоо юу гэж тайлбарламар юм дий нэг хөгий юм бододоо манай энэ хөх таны Аавыгаа гэж ойлгоод идгийм аа. Яаж тайлбарлаад ерөөсөө үгэнд орохгүй ойлгохгүй. Гарч хөөдтэй. Хар нисхасаар таны зургийг харж өссөн гихүү дээ. Одоо гэрээс гарахаар манай сумаар дүүрэн таны зураг. За тэгээд цаг харахаар цагны нүрэн дээр таны зураг. Фонди эргүүлэхээр фонди дээр таны зураг. Аяг цайвахаар аяган дээр таны зураг. Орондоо охид дэрэн дээр таны зураг. Басуу! Заримдаа зураг тасахаар дотор нь та. Тэгээ манай хүүхд таныг бүр аавыгаа гэж ойлгоод идэг юм аа. Тэгээ хот орсон. Муу төрсгөө манда. Хүүгийн хацдаг тийг одоо аавыгаа гэдэг хүнд нэг уулзвч яах вэ гэж ойлгоо. Тэгэлгүй яах вэ чи? За тэгээд гişүү. Таргийн хөлийгөө хүлээж авах яах вэ? Муугийн яс биш. Монголын яс. Аа за баярлаа. Ард түмний хөдөл. Аа за. Өдөг усны хатлаа их юм хийгээрээ. Таура, ура. Таав, таав. Зя за ич одоо бар бай. Би хэзээ таваад одоо бүр яаж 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 бид яах вэ? Заавал хүргэн гоо. Чи сонс. Манай төргийн хүүхдүүд намайг аваа гэж дуудаж байна. Хүүхдүүд намайг аа чи болох уу? За одоо бид явъя та. Та хэд ноцгийн явах гэвэл би одоо гарлаа шүү. Гаттай цугээ орой. За баярлалаа. Гадаа гараад хүлээж. Гадаа гараад хүлээж. Ээ. Яваа чи бүргэн гоочаад гараад явахгүй юу? Юу? Манай тайргийнхан байна аа. Аруучи. Карта. Эх хангоохон. Карачи. Ашил цожо. Яна би хөөцөө яна.
Би бүр гэр бүлийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах гэж байлаа даа. За би одоо явлаа шүү. За минийхөө сайн яваарай. За. За би чамд ганц л юм захи. Тойрогтой очоод. За та буурлуудынхаа үгийг л сайн сонсороо даа. Эдгээ тэдний чилэг юм хэлэн шүү. Тэдний чил ер нь төрийг мэдэн шүү. Би ч юм тойрог одоо төмсөр шидүүлэх бахад. Би гахгүй охоо, би гахгүй. Яан та, угын зам цагаан хүүхэд юм байна. За, ээж минь. За, чуулга тарчв. Чуулга тарлаа шүү дээ. Баяр хүргэе минь. Ээжис минь ялхаа явах уу та? Энэ дөрөн жил ч над мөн өвөгдө шиг боллоо шүү. За, тэр яах вэ миний хөө? Ажлаа сайн хийм. Аа, тэгэлгүй. За, нөгөө миний хадгалт дуусан хор хаа байна? Тэр чинь хор бишээ. Аглуу гişүний итгэвчтэй гişүүд нь байна. Бүр тийм гişүүдтэй болчихо. Харин тийм. За яг очиж байгаа нэг хор олцох байлгүй тий. Миний хувьд энэ толгой одоо ирэх жил арай л өөр юм зориулна шүү. Тийм ээ. Яг хор дайруулах бол юу сумч чадах. Яваач яваач яваач. За баяр хөргөө. Баяр хөргөө явлаа. За. Цэглэгч би заавал ирэх чинь ирнэ. Ирэхдээ шүүд тэгэж амархан байл сууриа тавьж өгөхгүй шүү. Үзэлцэн шүү. Тэгэж болохгүй охин минь. За ажилласаа хийгээрэй. Амжилт хүсье. Та За баяртай явла. За миний хөө онгоцоор явах уу, машинаар явах уу? Онгоцоор явлгүй явах уу? За. За сайн сууж өгөөрэй. Ажлаа сайн хийгээрэй. Эргэж ирэхдээ би тань чинь бүргэдэл сүгээр сайн чанж авчихлаа. Аа, үдийн асуу тийм сонсоогүй юм. Тийм дэми юм яах уу? За тоглосын тоглосын. Эргэж ирэхдээ таны загсан бүх юмыг авчирнаа. Надад юм яах вэ? Яс үндэс угсаа гэдэг чил гол шүү миний хөө. За, тойрогтой сайн ажиллаарай. Хей! Мала хортон цагаа. Явлаа да тийм л. За. За шийдэв. Иргэд чиж багдгүй коочж багдгүй шүү. Юу тийм яах вэ? Ирлгүй яах юм энийх вэ чинь? За минийхөө. За чи тэр ан гөрөө гэдэг юм бол жоохон болоо. Тойрог руугаа явахдаа дайнд явах гэж юм шиг төвцглээд явах юм аа минийх. Харин тийм ээ. Тойрог руу тэргийн анги авчваад их муу үнтер чилж явдаг нэ ажгаа. Харин тийм ээ. Тэр их муу чиж то дэми юм бид. Сумын тэмцэн чи хийжнийс онгоцны хажуутал 10 метр зэрэгтэй сум өнгөрсөн шүү. Яста багтс. Гэй би их ингээд баг я. Ажи дээр ажил хийх гэдэг тойрог руу нүд нүд үргэ амтгүй хорхоо өчгөл тэр дон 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 дон. Тонгт сар болчихчих гээд хөтөө. Байна. Хотоод нь чи сайн нөгөө цус. Их баг тунгаар ууд юм шүү нэг. Яси бэ яси я. Энэ манай тусдаг нь уугнаад баах юм би захад үлдээсэн байгаа. Буу чимд нь тийш бүх юм байгаа шүү дээ. Хэмхтара. За тэрий чин би даачхана би хариуц юм дүү. За баяртай. Хүш. Чи чи дуурдаг байсан юм уу? Хилтэй байсан юм уу чи? Дуурнаа дуурна. Ээ би чамайг ч одоо хэлгүй хүн дүлий байдаг гэж санаад очоод цэвэрлэгээ хийж явахдаа конопи чин дарддаг байлаа шүү дээ. Дуурч бай, дуурч бай миний хөө. Дөрвөн жил дорхоно юм да. Хинч танигдахгүй байсаар го дууслаа да гөрхи. Тэр яах вэ? Дуурхтаа гол нь биш. Танигдах дааг гол нь биш. Төр нэг юм дайл юм хийн шүү минийхөө. Ард түмэн чамайг л харж байгаа шүү дээ хөөмн. За баяртай. За, сайн яваад ирээрэй минийхөө. Хайх. Ингээд гişүүд минь яваад өгөхөр ордон хангайгаад эвгүй гэдэг нэ. Хай, миний хүүхдүүд юм хийсэн шүү. Миний хүүхдүүдийн могын ярнухас сайнын ярдгүй юм шүү тамин. Ямар ч байсан 4 жил төр барьцгаалаа шүү. Таминэ. Бид чинь 800 жилийн агуу их түүхтэй улсын үр сад шүү. Өнөөдөр Азийн цээжин дээр Монголын төрийн тамгыг бардамдарх ухаантай боломжролтой охид хөвгүүд тэргүүнээ өргөх цаг нь болсон. Тэр та нар дотор би та нар мэдэх ёстой. Энд чинь суутаа хөвгүүдийн чинь сүнс нотог тал байгаа шүү хөвгүүд минь. Эднийг минь төрийг минь сүлд өршөөж өгдөө.